Татлууд нэгтсэн тэгээд сургуулийнхаа өөрсдийнх нь зохион байгуулалтыг татлуунд нь явуулж байгаа. Миний бодлоор бол нэг Facebook дээр нэг шуугсан баг тий. Нэг зураг. Тий, 16 онд 17 онд нэг суугчсэн. Тэр бол үнэхээр нөөний таамаглааг үгэнтэй юм болсон. Тэгэл тэрийг бас яаж дийсэрсэн гэхин хэлж мэдэхгүй. Тэгэл Маркастай л нэтрийг л. Яг тэрийг шуугснаас хойш би өөрөө нөөний жоохон нууц амьдралтай болоод тэгээ юм далд амьдралтай болж байгаа. Тэгээ өнгөрсөн жилээс л ихэлсэн. Олон нийтэд нэлтд болоод би өөрөө тэгэл. Тэгээд нэг Вандебогийн клипийн тоглосон биз чи үү Нурка гэлсэн шүү дээ. Тий, нэг үүд чинь том болцсон биз тэгэл. Гэтэ нэрэл амар том болцсон шүү дээ. Аа, хөксөрсөн. Хөксөрсөн. Нурка найз зөхөнтэй л. Тий, Нурка найз зөхөнтэй. Юу чи ингээд сошиал орчин найз зөхөн бүхнийхээ зургийг ил гаргасан байгаа юу? Гаргаагүй байгаа. Тий, гаргацсан дээр бид хоёр хамт байгаа сторинд их хийдэг тэгэл. Хэрв Нурка хариулт нь гэвэл асуулт нь юу байх вэ? За муухай чи ирв юм уу? Сэтгүүл тэгэл Нурка гэж. Ирэхтэй юм битэм гэл хүмүүс тэгээд идэж тийм дануу юм Нурка юу гэл. Би тэгэл. За цэцгэл. Бөөрөө ямар амтнтай төстэй гэж боддог вэ? Би юм тижээдэг нохотой л үстэй зэрэгтэй юм санагддээ шв. Нэг цаавн гин нохоога. Усан дарж явахдаа би цэц үзсэн үү? А үзлээ яах вэ тэгэл. Үз үз. Ирэхтэй юм болс тэрсэ. Имтэй ч тэгэл мэдгүй нэг ирчүүдтэй бүгд л үздэг үү? Нуркагийн эмэгтэй хөвлөөр хотоор дүүргсэн бол ямар байх байсан бол гинэ. Гоё л шít. Би уусаас ил эмэгтэй байл, арчаад эмэгтэйгаа өөртөө анхаардаг. Тэгээд бас нэг жоохон царайдсанд анхаарчдаг дээ. Зөвхөн чамд эмэгтэй гэж бодоё, ер нь ямар хүн эмэгтэй байх байсан бол Нурка. Амар хах уу? Амар хах. Бүх талаараа дээ л төгсчих юм. Хартаас залуучд гүйлгэсэн те. Тэт баг тийм ээ. Баян ингээл залуучд гүйлгэстэй л эмхтэй нуркаах нь штэ. Тийм. Намаг ч уус эмхтэйсэн бол арай дээр байхаас ингээл тэгэлэт ч хүмүүс. Ямар муухай. А? Ямар хүмүүс голцоод гэж юм. Тэгэл найзууд л их юм да, найз нөхөд л. Чи найз их нөө найрахтаа яг анх яаж найрч ирсэн? Зас наацсан яа бодох юм байна. Би анх найрахтаа юу? Чөлөөтэй байсан хажууд нь яа өөрхөр тэгэл. Тэгэл найрагдчихсан шүү дээ. Би ч найраггүй л дээ. Гэтэл л найрагдчихсан бахан. Нэг ирүүний 13 мэхцэх энэ төр гэж байна шүү дээ. Нуркагийн мэх нь яг ямар хүн мэхнүүд байна юу? Ойлогоо ингээ үзэгчтэй хэлээ л. Ястай сайхан өөрхөр тэгэл яг үнэн байгаа л. Тэгэл энэ өөрхөр байх хэрэгтэй л баг гэж. Тий. Нэг хатар найрчмарыг өөрхөр байсан ч тэгэл үтэн хүрээд ирчихсэн. Тэгээ би гэдэгтээс өөрөө очих гэж нэлээ үзье. Тэгэл их саадвартай тулсан гэж байна. Ер нь их саадвартай байсан юм бэ лээ. Гэт би өөрөө анзаараагүй. Эхлээд бид хоёр нь бол найзууд байсан юм биш. Би болохоор нөө таалагддаг өхөн тий. Тэгвэл маа найзхан болохоор наа найзуудын сайн найзсан бид төр хардаг тэгэл би тэр мэрийг анзаараагүй ч тэгээ болцсон шүү дээ. Дараа нь сонсоо шок нь орсон. Юу яа чи наа найз гэж хараад найз гэж боддог байсан юм уу тий. Би яг чамаа ингээл гэлчи надад амар таалагддаг өхөн өдр гэж харсан шүү дээ. Хамгийн сүүлд юу нэг ямар дуусан? Медуза сонссон баг та. Найз өхнөөсөө өмнө хичнээн бүтлэхүү болцоо юу хийжсэн бэ? Би юу найз өхнөөсөө өмнө яг хүн таартай болж үзейг баг гэж боддоо шүү дээ. Яг чин сэтгэлээс юм хүнийг хайрлах, хайрын нүдээр харж байгаагүй ч юм уу зүгэл за энэ өхөн надад ингээд сайн гэж байгаа юм чи би нөхөнд яа болон цолоход үзэх болохгүй гэж энийг нь яагаад ингэ бүтээх талаас нь харчлахгүй гэж хэл дандал тийм биш. Нөгөө нэг хас сэтгэлийг бодоодсан юм штэ. Нөгөө нэг хас сэтгэлийг бодоод аюу их өөр хүчлдэг байсан. Тэгэл ерөөсөө өөрөө бас ичимхи аюу яг тийм хайр харилцаан дээр болохоор өөрөө ичимхи болохоор ер нь тэр нь яг хүний бардан зантай харагдуулчихдаг ч юм уу их зантай ч харагдуулдаг ч юм уу нэг тийм байлгаал тэгэл тэгэл их хөвчлэн би өөрөө залхаад болчихдөг гэсэн. Одоо л жинкээ арай болсон. Тэгээ одоо болохоор би стандарттай хөдөлж үзээг хүрээ үзээд гаргаж үзээг өөрөө шийдвэр гаргаад тэгээд хайрлж үзээг өөрөө ингээл цацраад дээс дотроос тэгж аа. Тэгээ нийтийн дуу бол ер нь сонсох уу? Аа чаа би нэг ийм дуу сонсдээ ш. Заа заа. Танад. Энэ үзүүч зүгээр үү? Нэг ахын дуу өгдөө ш. Нэг ингэж хөдөлгөдөө.
Одоо яг чинь нөгөө нэг норка стайл гэж гарч ирж байгаад чамд иржсэн хамгийн хөвгөлтэй чат нь юу вэ? Өвчилж аав. Гэхдээ нэг их ч ингэ өвчилж аав ингэ бичсээс хаа би тэгээ ий хөтэй хэлээ. Нүдгээ тэр чаяг сонирхол гэдэг юм л. Тэгээ нэг ах болохоор миний дүү чи банд ч гэсэн аюу хөөрх юм ахта таалагдчихээ. Нэг тийм бас мессежсэн. Тэгээ нийтдээ ч юм уу амар ч юм уу тэгэл. Чи өөрийнхөө талаар уншижсэн хөвгөлтэй комент. Аа эмгтээс илүү хөөрх юм аа чи. Итгэв нэ тийм л ах. Эмгтээ өнөөс илүү хөөрх юм аа гэж. Тэр нэг клипэн дээр нэг тийм болцсон аа бидээ харчлаа нэлээ. Би одоо тийм харагдтсан багт гэж бодсон. Эмгтээ өнөөсөөс норкад гаргаж ирсэн мэдрэмжгүй үйлдэл. Тийм учир зөггүй л хүчлээд идэглээ мэдрэмжтэй санагдтыг. Яаж хүчлэх вэ? Хамт харилцаа маялтдаг тэгэл. Жохон тан цана нэг жохон атмантсан. Хүн цахирсан байдалтай өгдөлт өдрөө. Чаа шууд өөр юм болгож аваал тэгээ базаад байгаа. Азаал хийж. Тийм, учир зүггүй базаал маанайд өдрөө татнасаал маанайд тэрхийг уухагаад идэг хүмүүс бол байс. Тэдэр над таалагддаг. За хамаа намаг нь уркаруу тэгээ шууд базаг ол шаардлахгүй шүү. Тэ одоо үс найз хөт болчихсон шүү. Одоо үс атаклаад ирэхгүй бах уу. Хин нэг нэг хараагүй байхад хийжсэн тэнийг үлдэл. Биенийхээ хаа нэгтэл хүрэх юм да. Нэг жилийн хугацаанд амгүй объект болов ямар объект болох вэ? Дүгэл дата цуглуулдаг тийм юмнууд гэдэг шүү дээ. Компьютер тийм л. Хэрэг нурка ресторанны ахлаг тоогоч байсан бол дургуундэ ямар хол хийж өгөх байсан бэ? Байцтай цөм. Чи байцтай цөм дургу юу? Яг дуртал та хитэл. Монголчууд ирэв юм дургу шүү дээ. Нурка найз өхнийхөө бийд орчлоо хамгийн түрүүнд юу хийж үзэх вэ? Эмэгтэй хүмүүс, эрэгтэй хүмүүсэд юугаар өөрөд байдаг вэ? Тэр давуу талуудын л мэдэрч үзэндээ. Нуркагийн талаар хэлж чадах шидэд бөмбөлөг байна. Чиний одоо өнгөрсөн ирээдүйд болох ингээ бүх юм чинь мэдж байгаа. Тэгээ чамд ганцхан асуулт асуу гэвэл чи ямар асуулт асуух вэ? Хитэн он хүртэл амьдрах байл гээд. Аагүй. Нэг алдаан дээр алдаад тэгээ тийч ихтэй унцхгүй өстэй л гэж асуу. Гадрын гэвч яг жоон жоо хөтөч гэдэг юм уу нурка нурка гэлтэг чинь. Тийм өнгөрсөн 100 ч юм уу энэ өвөл карантин эхлэхээс өмнө аягүй тийм ихэд гэсэн. Одоо л аягүй зүрх юм л. Би өөрөө яг нэг гэрээс гарахгүй болохоор өмнө нь л тийм байсан. Тэгээ гүүж ирэл нурка ханд цуг авахгүй чим авахгүй чи гэл. Тийм би дуртай зураг таалтсан шүү дээ. Тэгээ тийм их юм чамд юу хэр санагдсан? Ядаргаатай санагдчих юм эсвэл гой санагдчих? Гой шүү дээ. Хүмүүс яа дургүй тэгээ би юу солилдгүй. Нөгөө над жаргалтай болгож байгаа чинь би бас хүнд яг хөө нэг сайн юм хийгээгүй гэсэн бас л юм хийж өгч байгаа тэр хүн баяртай нь тэгэл хүний өдөс үгүй гэх нь бас чааши. Нурка мөнгө юунд харангуй зарцуулж? Хоол. А байрны төрөөс ихгүй. Хоол байрны төрөөс хоёр тал. Тий. Одоо чиний уу? А үгүй үгүй найз хөө. Тий найз хөнд бол харангуй. Аза тэгэж хариулах болол гэж бодож байлаа. Аа үгүй үгүй тэгэл. Нурка дурлах ганцхан шалтгаан. Өөрийнхөө. Тэг байга яг нурка байга байгаар л зүнэс өөр хүн болохгүй тэгэл. Амьдралдаа орж исэн хамгийн эвгүй байдал. Би зөв нь хэвгүй байдалд ороод байдаг шүү дээ. Тэгэл. Яг амьдралдаа чиж бол хэлж мэдэхгүй маа. Гэтэл юм дэжиг сайж юм байдаг шүү. Хамгийн дуртай бүжгийн хөдөлгөн. Итгэх нэг иймэр хөлтлөө амар таалагддаг шүү. Ямар хөдөлгөн? Ингээл нэг амар нэг ингэсэн л нэг ингээлээд нь шүү. Засэ бүжгээ за одоо хоёлын нэг гоё дөрөв мөрт дуулт болчмарх юм. За маам нь ашралт болдог хөт. Чи гоё энийхгүйгээр амар гоё хөөхтөд зэрвэл. Маам нь. Яаж дуулах юм бэ? Дуулна гэж дээр юу ч хэд. Маам нэшэр манай тойло тоглоё. Аа ээж хоёрын авчирсан тоглоом биш үү. Мөр онд тавхия машин перч явья намсан онша ногоон мод тавья. Зэ манай 21 асуултыг зэрж хүлцэн гэсэн маш их баярлаа. За хичээл сурлаг уран бүтээлт нөмрөөс нэр амжилт хүсье. За баярлаа.